Хавар намрын үед энэ бууригны өнгөнд бүр гоёо байдаг шүү. Одоо гоёо ямар газар гоёо байдгийг за та нарт нэг хэлээч, ямар шиг Энэ гоёо гардаг бойрог тэр хуучин тийм уурхай байна юм хар хар. Тийм хар хар уурхай. Тэр хаврын бол уурхай нь хатуу байх л даа. Тэр байвал тэр нэг орчин одоо тийм нэг нарийн шор мод байд юм а хуруунаас яхан байд. тэргээр ингээ хатгаа үзвэл газар нь зөөлөн газар нь дорн лавтай гоёо ургачихсан. Яагаад зөөлөн байдаг тэр гоёо доош нь би явж байгаа тэр элсийн түлхээ сулалдсан байдаг. Сая тэгээд болсон. Аа, энэ нэг и гоёо. 在这么大的花园里，我咔咔一顿挖。 Тэгээ гоёо 3 9 гоёо дараа амттай байдаг ш. 这么大的花，在这么大的花园里，我咔咔一顿。 Аа, энэ доор нь Энэ хуучин уурхай. Хуучин уурхай нөө. Энэ намрын гоёо толгой нь гарахгүй. Аа. Ургаж зогсож. Тэгчээ энэ гоёогийн 2 жил дотор малтгүй бол цааш нь ингээ хатаа бүр ингээ өнхөр чинь дахиж ургахан байждаг гэж та. Тийм ба. Тийм. Уурхайдаа баригдаа өвдөж. Тийм. Энийг малтаж гаргаж ирж. Энэ улаан гоёо чинь бол амийн ургамал байна. Энэ гоёо ходоодонд ёстой сайн шүү. Шар ус буцаж шижирийн гол үргэлдэг. Ёстой. 15-нд байна. Тийм ба. 中药店有呢，也是中药材。中药材。нэг нэгнээс нэмсэн. Одоо Энэ одоо мас иддэг нөө. Тийм шүү. Намрын гоёо бол чанарсан. 泡水喝可好喝了。那个头啊。 Энэ гоёоны энэ хальсыг нь шүү дээ шууд төмөр хутгаар ингэж их болохгүй шүү. Төмөр хүргэсээр гашуун болчдөг юм. Бүр мод юм уу? Энэ дээр босож. 哎，好，好好了，好了。 Хальсыг нэг жоохон авцсан хамсаа үзье. Тийм бай. Намрын гоёо гайгүй байдаг. Аа яа яа. Гашуун байна. Жаахан гашуун байна шүү. 但гашуун дараа нэмэнд орсон. Одоо 满载而归。关注我，解锁99%游客看不到的阿拉善。